منو؟ الو، او سمنو دعوة سرن تيري؟ انا عاصم بيت. تا ودري من تقول كي ودريك ساخن روجي نو ده؟ تا تنتي كنت نيس للا والله ما ترى تاسا وتستم تشد كي تلكي من قلت شو اونلاين راه جا غصب بكت سما غما تكرا يوني من تندا ترسو دري بايري من تكون تتكور كي؟ زين ساخو تر من راجو غور دمجو لا دا تاني باير دير باير نمجا تاني خمغاس خيرت خانا سارا غاسنا تاني زارو لا دم تشتكي هل قسم بنا تي هاني خنال قسم تشتكي هل دمجو لجوغي تا كولي هم سانسخ بالم شتا نو زا دا كولي دمجو لجوغي يوني من خيرت خاندا انكو ساخو تر من ديكورغي ارشل غربا دا شين خون بالم اندلج олон олон хүнийг баярлалж байсан онцгой энэ өдрийн мэндийг чам тахур гэж байна. Хайрлаж хайрлуулхад зүрх яаж тогтолдгийг хүн хүнээ дүргэж бүтэн болдгийг чамаас олбий мэдэрсэн. Энэ амьдрал би чам тахаа учирсан да. Үнэхээр дэндүүх жаргалтай байдаг шүү. Харийгаа муухай зан гаргаж уурлуулж гомдоож байсан болоочлаарэ. Амьдралын минь утга учираа зүрхний минь нөгөө тал нь болсон сайхан ханда хязгааргүй хайртай шүү. Ханаараа үргэлж бахархаж явдаг шүү. Чамдаа төрсөн өдрийн галхалуун баярын мэндийг хүргэж байна гэд дуучин уран зайгийн дуулсан хан Тэнгэрийн хайр химээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёул анихнаа танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдё. Та утсаа битгээс алгаарай. За. За. Хорл тон тагэримин чимэг. Хор бод ганцхан хани минд. Гэрэлт нарны цацрах ши Өнөөдөр төрсөн өдөр тохиож байгаа. Хамгаас хайрт хана даваа сурндэ. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Зүрхний минь нөгөө тал болсон ч юм да. Хязгааргүй хайртай юм шүү гэдэ. Хайрт хана сараа гасна л гэсэн төчлгээг дөнгөж цаврагч дууслаа. Эргээ даваа сурнтэйг олбогдё байна. За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болов үлдэхин. Энэ хүмүүс ч танд хайртай хандаа бас хандаад хэлэх үг байгаа болов. А за баярын мэнд төрсөн хайртай баярлаа. Хайрт хайртай шүү.
Тэглэвээ яхав. Төрийн амьдралтай энэ хорвогийн юм. Хамгийн сайхан бүгдийг үсэ. Амьдрал нь хац шаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяр сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа. Тав хүнс ажил амжилттай. Маш их баярлалаа. Баяр та. За баярлалаа. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.